Оройн төрөө үзэгчдээ MBC NEWS мэдээллийн хөтөлбөрийн даваа гарагийн дугаар эхлэж байна. Мэдээллийн товчхонд анхаарлаа хандуулна. Биологийн улсын янз байдлыг хамгаалах өөр амьсгалын өөрчлөлтөд дасан зохицох төслийг Өвс аймгийн 16 суманд хэрэгжүүлэхээр боллоо. Өвс аймгийн гайлын газар удирдах ажилтны зөвлөгөөнийг зохион байгууллаа. Улсын хурлын гишүүн төсвийн байнгын орооны дарга Чойжилсрын 3 дугаар сарын 1-нд Улаангом сумын иргэд хөдөлмөрчдтэй уулзлаа. Дуулахай улсын уралдаан 3 дугаар сарын 2-нд амжилттай зохион байгуулагдлаа. Ардын бич ЦВН-ийн сүүн цацалтай аялал тоглолт 3 дугаар сарын 7-нд Орд хөгжим жижигэн театрт 19 цагаас ганцхан удаа тоглогдно. Эдгээр болон бусад мэдээллийн дэлгэрэнгээд анхаарлаа хандуулна. Мэдээ эхлэж байна. Германы засгийн газраас 2014 оноос хойш Монгол улсын тусгай хамгаалалттай газар нутгуудын менежментийг сайжруулах зорилготой биологийн олон янз байдлыг хамгаалах өөр амьсгалын өөрчлөлтөд дасан зохицох төслийг хэрэгжүүлж эхэлсэн байдаг. Энэхүү төслийн хүрээнд Өвс аймгийн газар нутгийг 2 кластер болгож хөрөнгө оруулалтын төсөл хэрэгжүүлэхээр 2 тал уулзалт зохион байгууллаа. Биологийн олон янз байдлыг хамгаалах өөр амьсгалын өөрчлөлтөд дасан зохицох төсөл нь 2013 оны 11-р сарын 13-нд Монгол улсын засгийн газар холбооны бүгд найрамдах Герман улсын засгийн газар хооронд байгуулсан буцалтгүй тусламжийн хэлэлцээрийн дагуу Герман улсын сэргээн босголт Зээлинг банкаар дамжуулан Монгол улсад 2015-аас 2020 он хүртэл хэрэгжих төсөл юм а. Энэхүү төсөл нь тусгай хамгаалалттай газар нутгуудын менежментийг сайжруулах, бүс нутгийн хөгжлийг дэмжих, иргэдийн амьдралыг дээшлүүлэх зорилготой хэрэгжиж байгаа төсөл юм. Энэхүү төслийн 2 дахь уулзалт Улаангом хотод боллоо. Also die deutsche Seite unterstützt ja schon. Германы засгийн газар бол одоо зөвхөн энэ ч биш нэлээ эртнээс 2014 оноос эхэлсэн. Бид нар Германы засгийн газраас Монгол улсын тусгай хамгаалалттай газар нутгуудыг одоо менежментийг сайжруулахад туссан. Гэхдээ одоо яг энэ Өвс аймагт эхэлж байгаа энэ төсөл болохоор зөвхөн одоо энэ тусгай хамгаалалттай нутаг биш бүр ингээд бүс нутгийн хэмжээнд дэмжих юм бодолтойгоо төсөл эхэлж байгаа юм. Энэ төслийн зорилго нь болохоор зөвхөн одоо хамгаалтын захиргаач биш хамгаалтын захиргаа орон нутгийн тусгай хамгаалалттай газрууд дээр нь орон нутгийн захиргаад тийм орон нутгийн иргэдтэй хамтраад энэ байгаль хамгааллыг өөр төвшөнд гаргаж ирж байгаа. Тэгснээр бид нар одоо байгаль хамгааллыг илүү үр дүнтэй байгаль хамгаалах явуулах тийм шийдэл гэж үзэж байгаа. Бид нар ч гэсэн одоо бид нар энэ хийх гэж байгаа энэ ажил бол Монголын хувьд ч гэсэн шинэ юм байгаа. Тэгээ энэ дээр одоо орон нутгийн талаас ийм их одоо сонирхолтойгоор тийм идэвхтэйгээр ингэ оролцож байгаа явдалд бид нар их баяртай байгаа. gestoßen sind und haben hier unsere ersten Workshops in dem Ufs Eimark abgehalten dazu. Биологийн олон янз байдлыг хамгаалах өөр амьсгалын өөрчлөлтөд дасан зохицох төслийн хүрээнд Өвс аймгийн газар нутгийг 2 бис болгон хувааж төслийг хэрэгжүүлэхээр боллоо. Өвс аймгийн өлгийн өмнө сумаас бусад 16 суманд 5 жилийн хугацаатай төсөл хэрэгжих юм а. За Өвс аймагт Германы хөрөнгө оруулалтын банкны санхүүжилтээр биологийн олон янз байдал дэлхийн өөр амьсгалын өөрчлөлт дасан зохицох одоо төсөл хэрэгжиж байна. Өвс аймгийн газар нутгийг одоо 2 бүс нутаг болгож одоо энэ хүү төсөл хэрэгжинэ. За Өвс аймгийн өлгийн өмнө сумдаас бусад сумдын бүх газар нутаг орсон ийм томоохон төсөл 5 жилийн хугацаатай хэрэглэгдэж байна. Энэ 5 жилийн хугацаанд за 18 орчим тэрбум төгрөгийн хөрөнгө оруулалтын төслийг бол одоо Өвс аймагт хэрэгжих юм аа. За энэ хүү одоо төсөл хэрэгжснээр одоо байгаль хамгаалал за тухайн бүс нутагт одоо амьдран суугаа одоо иргэдийн амжиргааны одоо түвшинг дээшлүүлэх ашиглалыг нэмэгдүүлэх юм томоохон боломж бол бүрдэж байгаа юм төсөл юм аа. Кластер 1 буюу сагил түргэн бөхмөрөн ховд тариалан түргэн сумууд амрагдж байгаа. За дээр нэмээд Баяуулгын аймгийн Улаан ус ногоон нуур сумуудыг одоо хамруулсан нэг кластер одоо бүс нутаг болгож байгаа. За үлдсэн Өвс аймгийн сумууд бол кластер 3 дугаар бүс нутаг болж одоо энэ хөрөнгө оруулалтын төсөл хэрэгжих. За мөн энэ хөрөнгө оруулалтаар бол Өвс ховд Баяуулгын аймгийг бол 4 кластер бүс нутаг болгож за үлдсэн 2 кластер бүс нутаг бол за ховд аймаг Баяуулгын аймагуудыг хамарсан одоо газар нутагт энэ хүү одоо төсөл хэрэгжиж байгаа. За энэ хүү одоо төслийн хөрөнгийн одоо 50% нь бол улсын тусгай хамгаалттай газар нутгуудын одоо захиргаад одоо төгрөний одоо сав газар нутгуудад одоо зарцуулагдана.
За үлдсэн одоо 50% хөрөнгө нь бол тусгай хамгаалалттай газар нутгийн одоо коридор, одоо эдгээр газар нутгуудын хоорондох одоо бүс нутгуудын одоо байгаль хамгаалал, за тэнд одоо амьдарч байгаа одоо малчид, иргэд нөхөрлөлүүдийн одоо амжиргаа төвшинг одоо нэмэгдүүлэх хөрөнгө оруулалтын төсөл байна. За кластержуулж ингэж бүс нутаг болгож ингэж багийн хамгийн гол одоо онцлог болоод жишээлбэл ховд сум одоо Бөхмөрөн сум 53 км-ийн хоорондоо юм зайтай мөртлөө за ижил төстэй одоо адилхан одоо нэхээ боловсруулах үйлдвэр гэдэг ч юм уу. Зэрэгцээд одоо хоёр сумд адилхан нэхээ боловсруулах үйлдвэр байхгүйгээр за нэгэнд нэхээ боловсруулах үйлдвэр байсан бол за нөгөөд нь одоо мах боловсруулах үйлдвэр гэдэг ч юм уу. Энэ бүхнийг одоо бодлогоор зохицуулах одоо гол үндсэн зорилго. За дээр нь засгийн газрын хэрэгжүүлж байгаа хөрөнгө оруулалтын одоо бодлого, за аймагуудын хэрэгжүүлж байгаа хөрөнгө оруулалтын бодлоготой хоёулдуулсан томоохон хэмжээний төсөл хөтөлбөрүүдийг одоо санхүүжүүлэхэд эдгээр одоо хөрөнгө мөнгө одоо зарцуулагдана. За эдгээр кластерууд байна. Тухайн сумын эрх мэдэл бүхий албан тушаалтнуудаас бүрдсэн кластер тус бүр кластрын одоо зөвлөлийг байгуулан ажиллаж байна. Эдгээр зөвлөл бол энэхүү одоо 5 жилийн хугацааны хөрөнгө оруулалтын одоо бодлого, одоо шийдвэрт хяналт тавих, тэдгээр хөрөнгө оруулалтыг зөв зохистой одоо зарцуулах, одоо бодлогын шийдвэр гаргах гэх мэтчлэн одоо олон ажлуудыг хийж зохион байгуулах юм аа. Биологийн олон янз байдлыг хамгаалах ур амьсгалын өөрчлөлтөд дасан зохицох төсөл нь Улс аймагт 18 орчим тэрбум төгрөгийн хөрөнгө оруулалтаар хэрэгжиж байгаа юм. Төсөл хэрэгжснээр тусгай хамгаалтын захиргаатын болон орчны бүсийн зөвлөлийн менежментийн төлөвлөгөөтэй уялдуулан ой бэлчээрийн хамгаалтыг сайжруулан тогтвортой хөгжүүлж байгалийн замаар нөхөн сэргээгдэх боломжийг бий болгох юм. Мөн тусгай хамгаалалттай газар нутгийн менежментийн төлөвлөгөөнд тусгагдсан өсдөх аюулд орсон биологийн олон янз байдлын амтны ургамлын тоо толгой тогтвортой төвшөнд хүргэх юм а. Нийгмийн эдийн засгийн үйл ажиллагаа болон байгалийн нөөцийг зөв зохистой өдөртөн зохион байгуулах, үйл ажиллагаа явуулах замаар нутгийн иргэдийн амжиргааны нөхцөлийг сайжруулах зорилготой хэрэгжиж байгаа төсөл юм а. Дараагийн мэдээ, жилбэр зохион байгуулагддаг гaalын удирдах ажилтны зөвлөгөө боллоо. Энэхүү зөвлөгөөнөөр 2018 онд хийгдсэн ажлын биелэлтийн үйл ажиллагааг танилцуулахаас гадна 2019 онд гaalын ерөнхий газраас дэвшүүлсэн зорилтуудыг танилцууллаа. Улс аймгийн гайлын газар удирдах ажилтны зөвлөгөөнийг зохион байгуулж 2018 онд хийсэн ажлын нүр дүнгээ хэлэлцэн 2019 онд гайлын ерөнхий газрын зүгээс дэвшүүлсэн зорилтуудыг хэрхэн ажил болгон хэрэгжүүлэх талаар хэлэлцлээ. Мөн зөвлөгөөний үеэр гайлын газрын ажилчид тус тусын тайлангаа тавьж алдаа оноогоод өгнө хэлэлцсэн юм. Энэ удаагийн зөвлөгөөнд боршоо, тесбомтын гайлын байцаагч нарыг бүрэн хамруулан өргөн хүрээнд зохион байгуулагдлаа. За өнөөдөр бид бас жилд нэг удаа 2 сарын сүүл 3 сарын нэхэр зохион байгуулдаг гайлынхаа удирдах ажлын зөвлөгөө мөн гайлынхаа төрийн үйлчлэгээний ажилтнуудаа нийлсэн зөвлөгөөнийг зохион байгуулж байна. За энэ удаагийн зөвлөгөөнөөр 2018 онд хийгдсэн ажлынхаа биелэлт үйл ажиллагааны талаар товч тайлан тавилаа. За мөн 2019 онд бас гайлын ерөнхий газрын зүгээс дэвшүүлсэн зорилтуудын талаар бас гайлын бүх байшинтай тайлан тавьж байна. За мөн одоо манай газар гайлын газар тодорхойгоо албаны дарга гайлын ахлбай загчар мөн дотоод ажил хүйнээс хариуцсан ажилтнууд санхүү бүртгэлийн ажилтнууд тус усынхаа тайлангаа тавьж нийт гайлынхаа ажлыг дүгнэж ажиллаж байна. За өнөөдрийн манай энэ гайлын үеинд бол боршоо умт, тэсвэн умтынхаа одоо гайлын байцаагчдыг бүрэн хамааруулж байна. За амралтын өдөр бас ах сайд ажилд учраас бас бид нар дотоодод ажиллаж байгаа байцаагчдаа төр гаргаад оронд нь байгаа кил гайлынхаа байцаагч бүрэн хамааруулж байгаагаараа бас илүү бас өргөн хүрээтэй болж байна. Манай аймгийн гайлын газар нь 44 ажилчинтай үүнээс 24 нь гайлын улсын байцаагчид байдаг байна. Гайлын газар нь 2019 онд хил гайлын бүрдүүлэлтийг цахим хэлбэрт шилжүүлэх, хяналт шалгалтын чиглэлээр байцаагч нараа сургалтанд хамруулж чадваржуулах, техникийн шинжилтийг хийх, шүүдэ холбоотой хамтарч ажиллах зэрэг зорилтуудыг тавин ажиллаж байна. Дараагийн мэдээ, Улсын хурлын гишүүн төсвийн байнгын хорооны дарга Чойжил Сүрэн эх орончдын баярын өдрөөр Улаагом сумын
иргэд хөдөлмөрчдтэй уулзаж Увс аймагт 2018 онд хэрэгжсэн томоохон төсөл хөтөлбөр болон 2019 онд хийгдэх бүтээн байгуулалтын талаар мэдээлэл өгч иргэдийн сонирхсан асуултанд хариуллаа. Улсын хурлын гишүүн төсвийн байнгын хорооны дарга Чойжилсран 3 дугаар сарын 1-ний өдөр Улаан сумын иргэд хөдөлмөрчдтэй уулзаж намрын чуулганы хугацаанд хэлэлцэн баталсан хууль тогтоомж улс орны эдийн засаг төсөв санхүүгийн өнөөгийн байдал, улсын хурал болон засгийн газраас авч хэрэгжүүлж байгаа арга хэмжээний талаарх мэдээллийг иргэд хөдөлмөрчдөд танилцуулан иргэдийн сонирхсан асуултанд хариулт өгч санал хүсэлтийг нь сонслоо. Уулзалтанд аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын дарга Насанбат, аймгийн засаг даргын орлогч Нэмсанбуу нар оролцож аймгийн 2018 онд хийж хэрэгжүүлсэн ажлын тайлан болон 2019 онд Увс аймагт хийгдэх хөрөнгө оруулалт бүтээн байгуулалтын ажил, арга хэмжээний талаар мэдээллийг иргэдэд өглөө. Төсвийн орлогод нөлөөлж байгаа салбаруудаар авч үзэх юм бол уурхайн салбар маань жилдээ 3 их найт төгрөгийн төсвийн орлого оруулж байгаа. Импортоос хамаарах орлого маань 2 их найт 947 тэрбум төгрөгөд эзэх хэмжээтэй байна. Одоогийн эдийн засгийн идэвхжлээс хамааран 4 их найт төгрөгийн татврын орлого орж байгаа. Улсад одоо жишээлбэл тухайлбал говьчлол гихмэд хуучин байсан зээлийн эрхэм төлбөр гихмэд орлогоос нийтдээ 1 их найт төгрөгийн орлого оруулаад нийтдээ 11 их найт төгрөгийн төсвийн орлого оруулахаар тооцоо. 2019 онд 103 орчим тэрбум төгрөгийн өртөгтэй 68 төсөл хэрэгжих юм. 2019 онд манай аймагт 51.4 тэрбум төгрөгтэй тэнцэх хэмжээний хөрөнгө оруулалт хийгдэх юм а. 2019 онд Улаан суманд улсын төсвийн хөрөнгө оруулалтаар аймгийн хөгжимт драмын театрт барилгын ажлыг 6.8 тэрбум төгрөгөөр, 50 ортой хүүхдийн эмнэлгийн барилгын ажлыг 5 тэрбум төгрөг, 300 ортой оюутны дотор байрны барилгын ажлыг 4.4 тэрбум төгрөг, 1-р багт сургуулийн дотор байрны барилгын их засварыг 260 сая төгрөгөөр, 3-р багт нийтийн эзэмшлийн талбайн төвчлөлт 3 тэрбум төгрөгөөр, 7-р багт 50 ортой цэцэрлэгийн барилгын өргөтгөлийг 770 сая төгрөгөөр, 7-р багийн гэр хорооллын дахин төлөвлөлтөд 3 тэрбум 350 сая төгрөг, 12-р багт 150 ортой цэцэрлэгийн барилгын ажлыг 1.5 тэрбум төгрөг, 12-р баг аймгийн төвийн хатуучлалтаа 2.8 км автозамыг 3 тэрбум төгрөг, 5-р цэцэрлэгийн барилгын их засварын ажлыг 100 сая төгрөгөөр, 3-р сургуулийн барилгын их засварын ажлыг 680 сая төгрөгөөр, 6-р сургуулийн гадна засвар сантехник шинжилгээг 250 сая зэрэг томоохон хөрөнгө оруулалт бүтээн байгуулалтын ажлууд хийгдэх юм а. Нийгмийн даатгалын шимтгэл төлөлтийн тодорхойлтыг өмнө нь төгс машинаас үнд цаасаар эсвэл зөвхөн нийгмийн даатгалын ерөнхий газраас цаасан маягтаар авч иргэдэд ихээхэн хүндрэл өсдөг байсан. Өнгөрсөн онд л гэхэд 1.9 сая удаагийн хандлтаар ажил олгогч болон даатгуулагч нар дээрх байдлаар лавлгаа авсан байна. Ингэж лавлгаа авахд хураамж төлөх, хүлээгдэл үүсгэх зэрэгээс болж бүтэн өдрийнхөө ажлыг салгардуулах тохиолдол байдаг. Энэ оноос ажил олгогч даатгуулагч нийгмийн даатгалын ерөнхий газрын цахим хуудасны даатгуулагчид зориулсан веб хэсэгт нэвтрэн онлайнаар лавлгаагаа авах боломжтой боллоо. Уншиг танд интернет болон хэвлэх төхөөрөмж байхад цаг хугацаа, орон зайг үл хамаарна. Шимтгэл төлөгч гэсэн лавлгаагаа авч ашиглах боломжтой юм. Нийгмийн даатгалын шимтгэл төлөлтийн тодорхойлолт нь тухайн байгууллага болон иргэний санхүүгийн чадамж, орлогыг илтгэх гол баримт болдог. Тиймээс арилжааны банк, элчин сайдын яам, хууль шүүхийн байгууллагаас ихэвчлэн ийм төрлийн лавлгааг шаарддаг. Нийгмийн даатгалын байгууллагаас дээрх байгууллагуудад албан бичгээр шинжлэгдсэн лавлгааг хүчин төгөлдөрт тооцож хүлээн авах хүсэлт хөргүүлсэн ба лавлгааны бодит хэсгийг програм хангамжаар хангасан гэдгийг албаны хүмүүс хэлсэн юм а. Энэ даатгал цэгийн мань холбоосоор орох боломжуудыг ашиглан нэвтэрч бүх төрлийн лавлгаагаа авах боломжтой юм а. Мэргэжлийн хэлтийн байгууллагаас хоол үйлдвэрлэл үйлчилгээ эрхлэгчдийн үйл ажиллагаанд холбогдох хууль тогтоомж, дүрм журам стандартын мөрдөлт, дотоод хяналтыг сайжруулах, хоол хүнсний чанар, аюулгүй байдлыг хангуулахад хэрхэн анхаарч ажиллах талаар зөвлөлдөх мэдээлэл арга зүйгээр хангах зорилгоор хэлэлцүүлэг зохион байгууллаа. Энэ үеэр улсын хэмжээнд 2016-аас 2018 онд энэ төрлийн хурлын нэгдэлтийн 34 тохиолдол бүртгэгдэж 1028 хүн өртснөөс 328 хүн эмнэлэгт хэвтэж эмчилүүлжээ. Үүнээс хүүхдийн байгууллага болон хүнсний чиглэлийн байгууллагууд 76.5%, айл өрхийн төвшөнд 23.5% нь бүртгэгдсэн байна. Түүнчлэн мэргэжлийн хэлтийн байгууллагаас хүнсний худалдаа үйлдвэрлэл 4000 гаруй ажилтны эрүүл мэндийн урьдчилан сэргийлэх хүслэг шинжилгээний дэвтрийн мэдээллийг хулгайлт хийхэд цөөнгүй зөрчил илэрсэн байна.
Тээврийн хэрэгслийн албан татвараа цахимаар буюу смарт кар цэгийн цахим системээр төлөх боломжтой мөн энэхүү хаягаар тээврийн хэрэгслийн үндсэн мэдээллийг хянах, татвар агаарын бохирдлын төлбөр, зам ашигласны төлбөрөөр харах, цахимаар төлөх, тургуулийн мэдээлэл жолоодох эрхийн оноо шалгах, төлбөртэй зогсоолын мэдээлэл харах, автоүүлчлэгээ эрхлэх байгууллагуудын мэдээлэл харах, онцлогоо техникийн танилцлын нийтлэгийн мэдээлэл харах гэх мэт үйлчлэгийг авах боломжтой юм а. Татвараа цахимаар төлсөний дараа таны бүртгүүлсэн имэйл хаягаар тасалбар хүргэх юм. Уг тасалбарыг хэвлэн хэсэгчилж илчилгээтэй хавсаргаж болох юм. Хэвлэмэл тасалбар нь авто тээврийн хэрэгслийн албан татвар төлбөр төлсөн тасалбарын заагур батлах тухай татварын ерөнхий газрын даргын 2017 оны А240 дугаар тушаалын дагуу татварын улсын байцаагчийн тамга тэмдгийг бүрэн орлох юм а. Жилбэрийн 3 дугаар сарын 15-нд олон улсын хэрэглэгчийн эрхийг хамгаалах өдөр тохиолдгоо. Энэ өдрийг өгтөн хүүхэд хэрэглэгч айн өрнүүлэхээр болсон байна. Энэ өдрийн хүрээнд төрийн болон төрийн бус байгууллага, аж ахуй нэгж байгууллага хүүхдэд нийлүүлж буй бараа бүтээгдэхүүн ажил үйлчлэгийг чанартай болгох, хүүхдийг аливаа болзошгүй эрсдлээс урьдчилан сэргийлэх, хамгаалах, тэдний мэдлэг ойлголтыг нэмэгдүүлэх ажлыг өрнүүлэх юм а. Монгол улсад нийт хүн амын 1% 18 хүртэлх насны хүүхэд багчууд эзлэж байна. Тиймээс хүүхэд хэмээх эрхэм хэрэглэгчийн эрхийг хамгаалах, тэдний хэрэглээний зөв дадалд сургах, хэрэглэгчийн боловсролыг дээшлүүлэх, соён гэгээрүүлэх, мэдлэг олгох ажлыг энэ сарын 1-ээс 15-ны өдрүүдэд зохион байгуулах юм а. Орон нутгад гарсан ноцтой зам тээврийн ослын 3 мотоциклтай холбоотой осол байх бөгөөд бүгд онхолдох хэлбэрээр гарсан мөн хамгаалах малгай хамгаалах хэрэгсэл хэрэглээгүй байна. Өнгөрөх оны 11-р сараас эхлэн аймагуудын засаг даргын захирамжаар энэ оны 4-р сарын 1-ний өдөр хүртэл орон нутгуудад мотоциклийн хэрэглээг хязгаарласан байх боловч иргэд малын бэлчээр ахуй хэрэглээндээ мотоциклийг хэрэглэх түүнчлэн согтууруулах ундааны зүйл хэрэгэлсэн үедээ техникийн бүрэн бус мотоциклтэй замын хөдөлгөөнд оролцож байгаа нь энэ төрлийн зам тээврийн осол гарах гол шалтгаан болж байна. Иймд хөдөө орон нутгийн иргэд мотоциклийн хөдөлгөөнийг хязгаарласан үед унаж хэрэглэхгүй байхад цаашид мотоциклийн зориултын дагуу техникийн хувьд бүрэн бүтэн хамгаалах хэрэгсэл хэрэглэн хөдөлгөөнд оролцохыг анхааруулж байна. Сайн байцгаана үзэгчдээ, манай MBC NEWS мэдээллийн хөтөлбөр үргэлжилж байна. Бид тодруулгуулангаараа ардын бич цэвэн говьдоо орж оролцуулж байгаа юм. За энд учир юу гэвэл манай цэвэн говьд 3 дугаар сарын 7-нд эдэн цагаас үлээ таны тоглолт 19 цагаас. 19 цагаас одоо энэ өөрийнхөө ардын өв удамжлалыг харуулсан бие биелгээний тухай хотонгийн бие биелгээний одоо энэ сайхан тоглолтыг шавнырийнхаа хамт хүүхдүүдийнхээ хамт одоо зохион байгуулахаар энд хүрэлцэн ирсэн байна. За ингээд та энэ бие биелгээ хэдийн үед яаж хинээс сурав? Би одоо бүр багасаа 7-8 настайгаас нь манай миний ээжийн одоо аав нь одоо гой хуур татдаг юм байсан. Тэгээд ороо болгон орж ирээд тэн дээр биелэл тэгээ сурсан. Багасаа ирнэ биелээ сурсан. Одоо насны өндөр боллоо. Одоо хүртэл биелж байна. Тэгээд одоо би бас одоо олон шав төрүүлсэн. Тэгээд өрхөөгдүүдэн бараг л ихэнхэн ирнэ биегийн талаар л одоо явуулах гэж өвөн уламжлуулаад ингээд одоо би бас өрхөөгтэй шав нартай нэгэд одоо өвөн уламжлуулсан гэн. Энэ тоглолтыг бол одоо хаанах ивент итгэж байна уу? Танаа тариалан сум нутгийн зөвлөлийн тэргээд бас байна. Нутгийн зөвлөл энд хандсан тэтгэж байгаа. Үзэгчид хэр зэрэг үзэхээр байна таны бодлоор бол? Гэхдээ яг миний бодлоор болж юм илүү үзэгчид эзнэ ахаа гэж л бодож байгаа. Хотонгийн биелгээ гэдэг чинь бас дөрүүдийнхаас, баядынхаас, жагчин, өөд, торгууд гэдэг эднээс чинь бас өөр. Тэс өөр шүү дээ. Тий. Манай хотонгийн чи биелгээ ялангуяа одоо хурдан темпертэй. Тийм бус биелгээс нэр нь унцхаа хурдан. Өөр одоо тийм жанрт багтахаар. Хурдан темперт учраас ундаа шүү дээ. Бас одоо нэрлж болох үе хэлхэндээ тэгээд одоо татлага юу ч үлдээ. Их татлага байна энэ. Тэгээд жураа гэдэг тэгээ балчин хэр жураа морин
цацал. Тэгээ бүхэл биелгээ. Орно гэсэн. Эднэр нь одоо юу өгүүлдэг юм таны бодлоор тэр биелгээнүүд ямар хөдөлгөөнүүд тэнд ороод байна вэ? Тэнд чинь одоо харин одоо энэ манай одоо энэ тараалан сумын одоо үйл ажиллагаад бараг шингүүд орж байгаа. Хотонгуудын зан заншил одоо тэр тараа мараа татдаг тэр мэрийн одоо тэр үйл ажиллагаа бүгд л орж байгаа. Хуурдаг, сэвдэг, хуурдаг, татдаг. Аяндаа ингээд бүгд л орж байгаа. Тий. Одоо зүгээр би ажиглалтай шүү дээ. Зүгээр ингээд харахад татлага ингээд хийх чинь чинь термэ татах чинь эсрэг эргүүдэд байдаг тийм ээ одоо. Тий. Нар дахуулж эргэдэг дандаа эсрэг ингэж. Нарны эсрэг эргэдэг. Тий, эсрэг эргэдэг. Энэ учир нь юу юм бол? Тэр одоо бас би бас одоо гайх тийм ягаад энэ одоо нараа дагуулж хийдэг юм болоо эсрэг тал руу ягаад эргэдэг юм болоо гэж. Тийм ч бол шашинтай холбоотой. Тэр нөгөө мусульман шашинтай холбоотой байх гэж бодож байна. Шиний нэгний өглөө гэх чинь одоо овоо энэ дээрээ гараад бас нарны эсрэг эргээд. Эсрэгээр эргэдэг. Тэгээд одоо тэн дээрээ тараа одоо күрдмөр затраад гадар мадрын сэндилээд хөндөд явдаг шүү дээ. Тэгээд одоо гэртэн орж ирвч одоо юмны хишиг буй нэрснүү гэж л одоо хэлээд орж ирдэ штэ уандар гарсан. Юмны хишиг орж ирвөө гэж л орж ирдэ. Уандар гарсан нүсүүд эргээд гэртэн орж ирэхлээр нь одоо гэртээс нь би одоо уандар гарахгүй штэ. Гадаа нөгөө гэрэн гадаар нөгөө цохон төргөр ингээ тавиал дээр сангаан тавиал тэгэл бэр окн таагаан гардаг эмхтэй хүн гардаг уандар. Тэгээд гэрт байжс нөхцөлд көөгчд гэрэн хүн ингээл орж ирэл игээд юмны хишиг ирвүү гэж хэлдэг. Гаднаас орж ирэхдээ за юмны хишиг ирвүү гэхдээ та юм гэх үү? Ирлээ. Ийм бэлэгдэл. Ийм бэлэгдэлтэй. Тэгэхээр та бол энэ бэлэгдлүүд, энэ ёс заншил, энэ өв уламжлалыг л үр хөвгтүүд шавнартай үлдээгээд байгаа хүн гэж ойлгож байна. Үлдээж байгаа одоо. Энэ тоглолтын дээрээс тэд нар бол тодорхой харагдах уу? Тий, харагдана. Тэр үйлдэл бүгд орно. Тэгээд одоо сураа ирчүүд нь сураа айлдах, арьсаа айлдах гэдэг одоо үйл явдлууд байгаа шүү дээ. Үйл явдлууд бүгд. Тийм ахуйн бүх одоо өөрөөр хэлбэл одоо үйл явдлууд цөмөрөө бүжгийн хэлээр өөрөөр хэлбэл. Тий. Найр наадам болж яана одоо бэх барилж яана тэр нь сүм харуулж яана тэр зүйл бүгд орно. Та хүүхдүүдтэй заагаад энэ одоо өөртөө байгаа тэр их өв уламжлалаа хүүхдүүдтэй заагаад сургаад одоо өдгөө хүрчирсэн гэсэн үг шүү тийм ээ. Одоо заагаад сургасан. Миний хүүхдүүд их гинхэн биелнэ. Тэгээд ачсан нэр бүгд биелж байна. За. Та урд нь одоо энэ одоо ч яг өндөр насны тэтгэврт байгаа байх тийм ээ. Урд нь та ямар ажил хийж яв залуу наснда? Би саалчин байсан. Тий. Тараалын сумын энэ 3 дугаар баяргаад гэдэгт би саалчин хийжсэн. Тэгээд тэргүүний саалчнаар явуулаа, тэргүүний тугалчнаар явуулаа, көдөө малмалж яасан. Тий. Тэгэхээр танаас одоо энэ хотонгийн бие биелгээний жинхэнэ ахуйн, жинхэнэ одоо өв уламжлалын одоо ийм хэлбэрийг эндээс харж болох юм байна гэж ойлгож болох уу? Боллоо яах вэ? Үгүй би дарчин бүгд тодорхой гарч байгаа юм чи. За тэгэхээр та одоо үзэгчтэй хандаж юу хэлмээр байна? Гэхдээ үзэгчтэй хандаад одоо би бас одоо өв уламжлалыг дөрхөгтэй хадгалж байгаа энийг одоо нутгийн зөн олондан болоод тэгээд одоо ард иргэдтэй би бас одоо энэ ихэд нэг тоглолт хийж байгаад бас их баяртай байдаг. Тэгээд одоо энэ ард иргэд игээд одоо миний тоглолтыг ирж өсөх байгаа гэж бодож байгаа. За ингээд танд сайн сайхны хүсье. Тоглолт чинь амжилттай болтугай. За бас энэ нутгийн зон олон нутгийн зөвлөл тэр баг бариадын хамт олон одоо бүгдээрээ хөрөлцөө ирж манай ЦВ гэж тоглолтыг үзэж бас эндээс өв уламжлал ёс заншлаа бас эргэж харахад илүүдэхгүй байхаа гэж бодож байна. Ингээд таны ажилд сайн сайхны хүсье. Та бас дараа удаан жаргаараа гэж баярлалаа. За ингээд манай ардын бич өв одоо тэгч манай тараалан сумын угуул цэвэн бичийн энэ сайхан гэгэр сайхан тоглолтод манай үзэгчид таа бүхэн одоо хүрэлцээ ирж бас үзэж өв соёлоо харж
баясараа гэж та бүхнээсээ хүсье. Дараагийн мэдээ, жилбэр зохион байгуулагддаг дуулахын улсын уралдаан 3 дугаар сарын 2-ны өдөр амжилттай зохион байгуулагдлаа. Уралдаанд аймгийн төвийн ерөнхий боловсролын 6 сургуулиас гадна 18 сумын ерөнхий боловсролын сургуулийн сурагчид оролцлоо. Дуулахын улсын уралдаан 6-аас 9 нас, 10-аас 13 нас, 14-өөс 17 насны ангиллаар явагдлаа. Дуулахын 2019 уралдаан 3 дугаар сарын 2-ны өдөр Улаан сумын соёлын төвд 3 насны ангиллал 2 шаттайгаар амжилттай зохион байгуулагдлаа. Тус уралдаанд ерөнхий боловсролын 6-аас 17 насны нийт 75 сурагч авяас чадвараа сорин өрсөлдлөө. Шүүгчээр ойрт хөгжим жүжигний театрын уран бүтээлчид болох дуучин Монгол Улсын соёлын тэргүүний ажилтан Бат сайхан дуучин Тулгаа бүрэн дүүрнээр ажилласан байна. Жил Монголын хөгжлийн одон усан гэр бүл залуучдын хөгжлийн газартай хамтран зохион байгуулдаг дуулахын улсын уралдааны аймгийн шатны шалгаруулалт маань явагдаж байна. Энэ уралдаан маань 3 насны ангид явагдаж байгаа. 6-аас 9, 10-аас 13, 14-өөс дээш гэсэн 3 насны ангид явагдаж байна. Улсын уралдаан маань эхний шатны шалгаруулалтыг аймагтаа зохион байгуулж, 2 дугаар шатны уралдаан Монголын хөгжлийн ордон дээр 2019 оны 3 сарын 23-наас 26-ны өдрүүдэд болохоор товлогдсон байгаа. Энэ уралдаан маань 3 насны ангил төрүүлсэн хүмүүс маань усад оролцох эрхийг авдаг. За энэ удаагийн уралдаанд маань ерөнхий боловсролын Улаан сумын ерөнхий боловсролын 6 сургууль бүх сумдын ерөнхий боловсролын сургуулиас хүрэлцэж оролцож байна. Дуулахын 2019 уралдааны 6-аас 9 насны ангилалд 1-р байрыг Увс аймгийн ерөнхий боловсролын цогцлбор 1-р сургуулийн Ламжав багштай Нандин цэцэг, 2-р байранд Улаан сумын 3-р сургуулийн Ган хуйг багштай Өсгөрээдүү, 3-р байранд Цагаан архан сумын ерөнхий боловсролын сургуулийн Төвшин жаргал багштай Мөнх Заяа, тусгай байранд Увс аймгийн ерөнхий боловсролын 1 цогцлбор 1-р сургуулийн Ламжав багштай Төгсвөлд нар тус эзэлсэн бол 10-аас 13 насны ангилалд 1-р байрыг Улаан сумын ерөнхий боловсролын 6-р сургуулийн Төмөрч өдөр багштай Бат Оршиг, 2-р байранд Бөхмөрөн сумын ерөнхий боловсролын сургуулийн Мөнх багштай Баяр Чимэг, 3-р байранд Цагаан архан сумын ерөнхий боловсролын сургуулийн Төвшин жаргал багштай Сумья, тусгай байранд Давс сумын ерөнхий боловсролын сургуулийн Төмөн Үлзий багш Батэрт нар орсон бол 14-өөс 17 насны ангилалд 1-р байрыг Улаан сумын ерөнхий боловсролын 5-р сургуулийн Хосбаяр багштай Ундрал, 2-р байрыг Тэс сумын ерөнхий боловсролын Цэвлэмэ багштай Хишиг жаргал, 3-р байрыг Сагил сумын ерөнхий боловсролын Маамуу багштай Мөнх Заяа, тусгай байрыг 1-р сургуулийн Ламжав багштай Сумья нар тус эзэлсэн юм а. Ийхүү гэр бүл хүүхэд залуучдын хөгжлийн газраас тэмцээнд амжилттай оролцож шагналт байр эзэлсэн. Хүүхдүүдэд медаль, өргөмжлөл өнөө бүхий зүйлээр шагнаж тэргүүн байр эзэлсэн 3 сурагч 2019 оны 3 дугаар сарын 23-наас 26-ны хооронд Улаанбаатар хотод болох 2 дугаар шатны шалгаруулалтанд оролцох эрхээ авсан юм а.